Pizza Hut 10 жилийн ой. Pizza Hut брэнд Монголын зах зээлд амжилттай нэвтрэхэд нөлөөлсөн гол хүчин зүйл бол ажилтан бүрийн маань хичээл зүтгэл, сэтгэл, ур чадвар, манлайлал юм. Бид ажилтнууддаа олон боломжуудыг олгож, жилээс жилд ажлын нөхцөл байдлаа сайжруулахаар зорин ажиллаж байна. Pizza Hut хэмээх дэлхийн брэндэд ажиллан олон улсын стандарт, байгууллагын соёлоос суралцсан ур чадвар, мэдлэгээ тэлэн албан тушаал, карьераа дээшлүүлэх олон олон боломж ажилтан бүрийн өмнө нээлттэй. Pizza Hut-ын дотоод үнэлгээний систем энд ажилладаг хүн бүрд тэгш үйлчилдэг. Ажилтнуудын хичээл зүтгэл, хүсэл зорилгоос бүхэл зүйл хамаардаг. Ур чадвараараа манлайлсан хэн бүхэн Ази номхон далайн орнуудын дунд зохион байгуулагддаг мэргэжлийн ур чадварын олон улсын тэмцээнд оролцож дэлхийн шилдгүүдээс суралцдаг. Мөн оны шилдгүүд маань гадаадад аялах, олон улсын туршлага судлах боломжоор хангагддаг. Монгол улсын ирээдүй хойчулсан оюутан залуусаа дэмжин оюутны тэтгэлэгт хөтөлбөрийг уламжлал болгон хэрэгжүүлж эхэлсэн бөгөөд өнөөдрийн байдлаар 12 оюутанд нэг жилийн сургалтын тэтгэлэг олгоод байна. Цаашлаад жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг Там богд группийн эв нэгдлийн бэлэг тэмдэг болсон 6 төрөлт спорт компакт баг тамирчид маань тогтмол өндөр амжилттай оролцож жил бүр амжилтаа ахиулдаг бөгөөд сүүлийн 2 жил дараалан багийн дүнгээр 2 дугаар байр эзэлсэн билээ. Энэхүү амжилтыг жил бүр үзүүлж буй компани баг тамирчдаараа бид үргэлж бахархдаг билээ. Ажилтнуудын амьдралын чанарыг дээшлүүлэх, тогтвортой ажиллах бодлогын хүрээнд санхүүгийн дэмжлэг хөтөлбөрийг хэрэгжүүлэн нийт 9 ажилтанд 185 сая төгрөгийн дэмжлэг олгоод байна. Мөн бид дэлхийн брэндэд ажиллаж олон улсын туршлагаас суралцах боломжтойгоос гадна Монгол улсдаа тэргүүлэгч топ 100 компанийн нэг. Там богд группийн охин компанид ажилладаг тул олон олон боломжуудыг давхар эдэлдэг давуу талтай. 10 жилийн хугацаанд Pizza Hut брендийн түүхийг хамтдаа бичилцэж Монголын зах зээлд амжилттай нэвтрэхэд хувь нэмрээ оруулсан эрхэм ажилтан бүртээ баярлалаа.